кино цамхаг үзүүлж байна. Замх уу? Бууж юм ба. Бүх юм бууж. Тэс. Ум жацсан ш. Хадаа. Ууда хайца. Бадит түүхээс сэтгэлэн бүтээлээ. Одоо энэ чиний хүүхэд биш. Хүний хүүхдээс хол ойлгосон уу? Хүүхэд ийм хөөрхөн байхад яагаад намайг хэч мэн орхиод явчихсан юм бэ? Одоо харин би тэр хүний буруудах эрхгүй. Учир нь би ч гэсэн тэр хүнээс ялгаад гаргүй болчихлоо. Би эндээс бүр мөс явна. Хөхөний үүр.